төр албан хөнгөлөлт чөлөөлөх гэдэг энэ асуудал бол Монгол улс гал алдаж байна, сандарж байна л гэсэн үг. Засгийн газар, сангийн яам байдаг арга хэмжээг л авчин. Татвар энэ албан хөнгөлөлт чөлөөлтийг хийхгүй бол дэртээ тэргүй татвараа албангаа төлж чадахгүй хэмжээнд байгаа. Ийм л гал алдсан нөхцөл байгаа. Энэ нөхцөл байдлыг ойлгож асуудлыг шийдэх ёстой. Тэгэхээр өмнөх нөхдүүдийн одоо яг шин болон одоо даваасрын гүшүүн миний ярих гэсэн санаатаа бас давхцчлаа. Том том аж ахуйн нэгжүүд ялангуяа сая одоо Ганбаатар гүшүүний бас тодорхойлсон шиг мэдээлэлд ойрхон, улс төрчтэй ойрхон энэ асуудлуудыг бүр наривчлж мэдчихэж байгаа хүмүүс л үр шимийн хүртдэх байдал үүсчих вэ. Яг нарийн ярил жижиг дунд үйлдвэрлэгчид маш олон одоо цөөхөн бага хүтэн чадалтай компаниуд л одоо ширвэгдэж байгаа. Эднээс үр шимийн хүртэх ёстой гэдэг байр суурийг илэрхийлээд хоёрдугаар миний тавих асуулт гэвэл за яг хөө вакцины мөнгө байгаа юм байна. Тэгвэл тун даруулаараа Хөрлөө Батар сайдаа тун яралтай шүү. Мөнгө л байгаа юм бол оюу толгой гэдэг энэ алт цэсээ одоо хамгийн өндөр үнэтэй таатай нөхцлөөр ямар ч санаа зовлтгүйгээр урсгаж гаргаж байгаа энэ компани энэ давч хөгцсөн зүйлийн Монгол улсын гал алдчихж байгаа энэ хүнд татварын одоо энэ хүнд нөхцөл байдал үүсч үед гэрээндээ өөрчлөлт оруулъя. Гэрээгээ одоо өөрчлөх тал дээр хөрсөх ерөнхий сайд хүн шиг ажиллаж ерөнхий сайд л энийг ганцхан хөндөж гаргаж тавих боломжтой. Энэ одоо татварын энэ гал алдчихж байгаа асуудалтай холбогдуулж би энийг бүр онцгойлж та нарт одоо уриалж хэлж байна. Оюу толгой даварч байна. Эрдэнтул одоо болсон болоогүй ингээл зүтгэхэл нийгмийн компани нийгмийн хариуцлага гэдэг бүр энэ кодекс байгаа шүү. Энэ чинь бүр энэ чинь хариуцлага. Энэ хариуцлагыг уриалгаараа би одоо бас шаардаж шахаж байгаа. Ингээд томоохон компани, үүрэн телефоны компаниуд байна. Оюу толгой нүдний булаа болчоод тагч хэмээгүй Монголын алтыг зэсийг зүгээр уваагүй их зөөж. Энэ дээр манай ард иргэд өнөөдөр татвараас төлөх хэмжээ очиагүй хүнд байдалтай байгааг ойлгуулж миний одоо за яг хөө миний асуух гэсэн асуулт түрүү асуугдсан учраас би үгээ хэлж үг хэлье. Оюу толгойн компани засгийн газартаа энэ төрөнд яаралтай хэлцээрийн ширээнд сууж форс мажор буюу давагч хүчин зүйл болсон энэ хүнд цаг үед нийгмийн хариуцлагаа үүрч мөн гэрээнд цоо шинээр Монголын ард түмэнд ашигтайгаар нөлөөтэйгээр одоо үр дүнтэйгээр гэрээнд өөрчлөлт орох ёстой гэдгийг засгийн газар яаралтай авч үзээч. Хоёрдугаарт нийгмийн хариуцлагаа үүрч Монголын ард иргэдэд одоо тэжээдэг, Монголын ард иргэд тэжээдэг үүрэн телефоны компаниуд болон томоохон бүлэглэл корпорацууд өнөөдөр нийгмийн хариуцлагаа үүрч энэ асуудал дээр бас онцгой анхаарна гэдэгт би итгэлтэй байна. Яагаад ингэж хэлж байгааг үгүй татвар алдан хөнгөлт за одоо Батчаргал гүшүүн асуулт асууна.